За, харин зурдаа бодлого тайлбарлая. К параметрын ямар утганд энэ параболын орой 2 дугаар мөчид оршихоо гэж. Тэгэхээр орой нь 2 дугаар мөчид оршиноо гэхээр юу гэсэн үг хэрэгэ? Бүгдэрэг координатыг тэнглэгүүдэд зурвал энийг бол 1-р мөч, ингээд 2 дугаар мөч, энийг 3 дугаар мөч, энийг 4-р мөч. Тэгэхээр манай орой цэг нь хаана ах вэ гэхээр энэ 2 дугаар мөч таах байна. 2 дугаар мөчид байх энэ цэгийн координат нь x нь болохоор хасах. А 2 дугаар координат y нь болохоор нэмэх байна гэдгийг илэрхийлж байгаа гэсэн үг. За тэгвэл одоо бүгдээрээ орой цэгийн координат авъя. Орой цэгийн координат нь бол хасах b хувах нь 2 а гэсэн. За b мэн болохоор юу вэ гэхээр x-ийн коэффициент буюу энэ хасах 7. 2-ийн хүч нь a нь болохоор юу гэж чинь x квадрат коэффициент k. Тэгэхээр энэ 7 хувах нь 2k x0. За 2 дугаар координат y0. За y0-ыг авах юм бол бүгд тэ x-ийн хаоронд энэ 7 хувах нь 2k-га орлуулна. За 1 квадрат хасах нь 7 үрчхэн x-ийн хаоронд 7 хувах нь 2k энд дээр орлуулж байгаа штэ. Нэмэх нь 4k. За энийг яах юм бэ гэвч тэгэхээр k үрчхэн 49-ийг хувах нь 4k квадрат хасах нь 49-ийг хувах нь 2k нэмэх нь За нэг жоохон дахиад эмхтгэч нэ. Энэ энтэйг хураагдлаа. 49-ийг хувах нь 4k, хасах нь 49-ийг хувах нь 2k, нэмэх нь 4k. За тэгэхээр энэ дижил хуваар 4-2-оор өгөөд ишээ болохоор 4k гарч. За тэгэхээр энэ маань 49-с хасах нь 98, нэмэх нь 16k квадрат хувах нь 4k. Боёо 16k квадратаас 49-ийг хувах нь 4k. За энэ бол манай орой цэгийн ихний координат, энэ бол манай орой цэгийн 2 дугаар координат. За тэгэхээр эндээс ямар дүгнэлт гарах вэ? x0 маань болохоор 7 хувах нь 2k. y0 маань болохоор 16k квадратаас 49-ийг хувах нь 4k. Гэтэл манай орой цэгийн x0, y0 маань 2 дугаар мөчид оршин гэсэн. Тэгэхээр 2 дугаар мөчид орших цэгийн координат ямар нөхцөлийг хангахгүй гэсэн чинь энэ нөхцөлийг хангана. X нь бол тэгээс баг. За энэ бол тэгээс баг. Y нь болохоор тэгээс их. За тэгэхээр энэ нөхцөлийг хангадаг K болно гэсэн үг. Тэгэхээр бүгдээрээ энэ тэнцвэл шиг ботно л гэсэн үг. За тэр ихнийх нь 7 хувах нь 2K хасах тоо тэгээс баг байна гэдэг чинь эндээс K маань хасах тоо л гэсэн үг те энэ. За тэгин энэ илэрхийлмээр болохоор энэ хоёрын ногдор нь тэгээсх тоо гинэ. Цай бүдэр к хасах тоо гэсэн чинь энэ бол хасах тоо юм байна. Энэ хоёрыг хуваахад эерэг тоо гарна гэдэг маань 16 к квадратаас 49 к 49 маань болохоор сөрөх тоо байх. Ягдвал энэ к нь хасах тоо. Тэгэхээр хуваахаар нэмэх тоо гарна. Тэгэхээр хүртэр нь сөрөх тоо. Энэ тэнцвэр шиг батна гэсэн үг. За тэгхийн тулд одоо бүгдэрэг энэ хоёрыг огтлцуулна. За энийгээ тэгтээ тэнцвүүлэхээр 16 к квадрат нь 49 буюу k квадрат нь 7 хувах нь 4 b квадрат буюу k нэм хасах 4-ний 7 гэсэн үг. За ихний хуван x нь тгээс баг гэхээр иш явчихна. За доотлын хувь шийдмээ болохоор хасах 4-ний 7 орохгүй, нэмэх 4-ний 7 орохгүй. За тэгэхээр ингээд тэмдэг тодорхойллоо. Нэмэх, хасах, нэмэх тгээс баг энэ хаана гэсэн үг. Тэгэхээр энэ хэрийн огтлцол буюу манай k ямар нөхцөлийг хангахгүй хэрэг хасах 4-ний 7-оос 0-ийн хооронд байх үед манай энэ параболын орой цэг нь 2 дугаар координатад байх юм байна гэсэн. Орбол к хаана ах вэ гэхээр хасах 4-ний 7-оос тгийн хооронд буюу манай бодлогын хариу нь энэ гэсэн үг байна.